За Монгол улс залуусын тийм залуу улс. Улаанбаатар хот бол бүр залуусын хот. Тэм учраас ирээдүйн болсон хүүхд залуучуудынхаа сэтгэл санаа болон сэтгэл зүйд нь за оюун санаанд нь одоо бас тийм хүнд шарах сорогдол үлдээж болохгүй. Энийг одоо цаашдаа бол гарахгүй байхын тулд хатуу өргөд даалгаврыг чиглүүлж ажиллана. Өнөөдөр би нийгмийн хөгжлийн хэлтсийн даргатай бас өргөд даалгавар өгөөд эргэх холбоотойгоор одоо ажиллана. Хараа хяналтаа сайжруулнаа, шалгалтаар явнаа. Нийт одоо бараг 28 байгууллага байна. 800-аад орчим одоо хүүхдүүд гэр бүлийн одоо янз бүрийн нөхцөлтэй байгаа шүү дээ. Гэр бүлийн хүчирхийлэл төрсэн байна. Ээж аав нь одоо шанарх тарсан томцсон байна. Эсвэл одоо гэр бүлийн салтанд хөлөг хүүхд хүн туссан байх. Гэх мэтлэн олон зүйлүүд одоо энд өөрсдийнхөө боловсролыг, хүмүүжлийг ирээдүйг олж авч байгаа хүүхдүүд тохиолдсон байна. Тэгээ энэ болгон дээр нь бид нар одоо зөв зүйтэй арга хэмжээнд бүр наривчлалтаар одоо ажлын төлөвлөгөө гаргах хэрэгтэй гэдэг үүрэг даалгавар сая өгсөн. Засаг даргын зүгээс энэ дээр би онцгой анхаарна. Хоёрдугаар тэгвэл гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийлэлтэй бол хизээч хэвлэрэхгүй. Хизээч гараа барихгүй. Тийм учраас миний одоо хийх ёстой бас ажлын нэг чухал асуудал нэг болно гэдэг.